бүтээгтүүнийг боловсруулан экспортод гаргахаас гадна өнгөрсөн онд амьдаар нь гарах ажлыг эхлүүлсэн билээ. Он гарсаар амьд малын экспортын тоо 23 мянгаыг давсан байна. Хамгийн чухал нь малын элдв төрлийн өвчлөгийг бууруулах шаардлагатай юм. 2022 оны 10-12 дугаар сарын дүн мэдээгээр нийтдээ 2.4 сая долларын өртөг өхий 28503 тоо толгой малыг 2 сарын хугацаанд амьдаар нь экспорт хийгээд байсан юм а. Тэгвэл он гар сар мөн эхний 3 сарын мэдээгээр энэ тоо толгой хэмжээ ийхүү 23 мянгаыг даваад байгаа бол мөнгөн дүгнэлт хэмжээ 2.1 сая доллараар хэмжигдэж байна. Өнгөрсөн намар 20 сая мал эдийн засгийн хэрэгэлтэнд орсон буюу хүнсэн тэргэлсэн байна. Хүнсэн хөлгийн байдлын үндэсний зөвлөөс үхрийн 8000 тон түүхий 5000 тон дулааны аргаар боловсруулсан мах экспортлохоор батлсан юм а. Мал нядлахтаа тухайн улс тэгдгийм байна. Энэ маань яг ингээд судлаад үзэхээр тухайн аж ахуй нэгжүүдийн хоорондын л өрсөлдөө юм байлээ. Яг цаанаас. А түүнээс малчд маань би малаа үн өргөж хийсэл гэсэн ганцхан зорилготой сууж байгаа. А энэ дээр нь бид нар тоглолт хийгээд одоо нядлагааны үйлдвэрүүд эсвэл амдаар нь гаргаж байгаа үйлдвэрүүдийн хоорондын нэг асуудлыг бид нар сайн судалж үзчихээд эцсийн шийдвэр гаргаад ажиллах хэвээр. За тэр хүрээнд ч гэсэн одоо 1100 толгой мал өдөртөө амдаар гарч байгаа шүү дээ. Монгол иргэд л Монгол Улсын эдийн засгт орж ирж байгаа л мөнгө. Тэр маань 45 хоног тэр хоньыг тэнчэнэ эрүүлжүүлээд тэжээх явцад нэг хонь дээр 90,000 төгрөний нэмүү өртөг бий болгож байгаа үйлдэл багхгүй. Адуу хонь яманы төвхий болон дулааны аргаар боловсруулсан махыг бодлогын гэрээний үндсэндээр тоо хэмжээ хязгаарлахгүйгээр экспортлохоор батлсны дагуу бүгд найрамд хятад ард улс, Орос улбан улс, Япон, Казахстан, Кыргызстан, Узбекистан, Азербайджан, Иран, Арабын Нэгдсэн Эмират, Катар, Гонконг, Вьетнам улсууд руу гаргаж байна. 2022 онд 16,100 тон, 2023 он гарсаар 17,300 тон мах дайвар бүтээгдэхүүн экспортлоод байгаа юм байна.